Шинээр эхлүүлж байна. За. За 3 секунд, 4 секунд, 5 секунд болж байна. 6 секунд. За манай энэ гоймонгийн шөлийг шууд дуусгах гэж байгаа. За. За шууд дуусгаж байгаа. За. За бодож ин нэгэн бодож байгаа шиг л байна. За тэр. За онор. What the fuck? За single me манай найз манай жоохон тийм ээ хамгийн сүүлд нь уух хэвтэй усыг. Одоо ингэж заяа хоёлаа 1 минут хүргээд 1 минут хүргээд энийгээ ингээд үлдээгээд тэгээд ингээд ус уухгүй тэвчиж чадах нь үзье болж байна уу? За одоо шинийх ингээд 1 минут удахгүй хүрлээ угаасаа. Гэл зугаар үе. Хэдэн минут болов? Тэрийг насах болоогүй зүгээр уусаар л байна. За одоо манай найз ингээд одоо миний ингээ үлдээсэн шүлэг уuna. Энэ одоо миний энэ уруулны гадуур ингээд уруул хуйраашаад ингээд Чи ингээ өөрөө салхинд явж байхдаа ингээд уруулаа уруулаа амаа долоогоод байгаа юм чи. Вазлин түрхэхгүй ингээд долоосоор байгаа юм. Вазлин байгаа зү. Олдохгүй байна харин. За гээл зууя. Ус уухгүй ялангуяа тэгээд энэ шүлэг дуусгаа. Манай дүнсээ Реклам нэг минут дуусгасан. Юу штэ энэ чинь нонши мэлүү юу лээ? Нонш. Ной нон нон. За би гээл зүй. Эхлэвч лайк дараарай. Хамгийн гоё амтай нонгшим. За. За хэлсэн үү? Аха. За бацгаая. За 1 минут явж байгаа те. Аха. Тэгэхээр 3 минут дээр. Яа, хоолой. Аймар бараг ингээд завсарлахгүй шууд ингээд хоёрыг ууцсан чинь. Аха. Ийшээ ийшээ камер руугаа хар, ийшээ камер руугаа. Зүгээр. За одоо энэ арда судас бид хоёр бичлэгнийхээ төгсгөлд байнга судас гэж төгсгөнө. Тэгээд анх харсан хүмүүс нь sub дараарай гэж бичсэн гэж бодвол үгүй шүү, үгүй үгүй. Судас судас. За хэр их болсон бэ? Хэр бага болсон бэ харъя. За гэлцэх утар. Удар гэж авч. Усыг бол ууж болохгүй. Ер нь бол 3 минут тэсэх хэвтэй. Үгүй 2 минут. Тэснэ. Угаасаа энэ чинь аймар халуун ногоогүй. Хөө энэ чинь халуун ногоотой гэхдээ. Хөө юуг нь үлдээгээрэй. Наа На гоймонг нь үлдээгээрэй. Үлдээсэн үү? За одоо бид хоёр ингэнэ. 3 минут болсон уу? Одоо энэ дотор кетчупийн Хөө бүр айл 3 минут. Аха. Чи бүр өөрөө аймар удаан болж байгаа юм чи. Одоо энэ дотор кетчуп хийгээд ингээд холиод холиод тэгээд тэрийг идэнэ. Аа? Аха. Яа би чи ус хэрэгтэй. Кетчуп хийгээд. Дараа нь усаж асууж. Хөө ёо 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 ёо. Одоо энэ дотор кетчуп хийгээ эзнээ дараа босгож болно. Үгүй юу яриад ба тийм юм байхгүй шүү дээ. Яа. Яа тэгэж бүр За ганц уучих. Ганц л балгаарай. За. Кетчуп байв. Мэ чи барь. Маа надлаа харуулсан байгаа юм уу те? За энэ нэг жоохон шавхраг гоймон дээр нь кетчуп хийгээд тэгээд хоёр юм уу нэг ингээд яг тааруулаад халбагдаад тэгчингүүдээ ингээд тэвчээд царайг нь гэж хэлээрэй. За. Аа болно болно болно. Йоо ой. Йоо чи ямар хийж вэ? Энэ бараг таарахгүй. Яаж яхан жоохон шөл үлдсэн болохоор тэнд нь ингээд олдоолоод бүр аймар зам болчлоо. За би ямар болсныг харагдцаа за манай. Жоохон заваан болчихсон гэхдээ зүгээрээ гэхдээ энийг идэнэ. Заавал идэх хэрэгтэй. За. Чи гүчиг гаруй хийвэл бас аймар болно шүү дээ. Гүчиг гаруй хийх үү? Үгүй чадахгүй. Тэгээ чи өөрөө яах гэж хэлсэн юм? Зүгээр л хэлж. Миний бодолд орж ирээгүй байхад өөрөө хэлж хэлчихээ. За ийм жоохныг авах юм. Эсвэл ингээд тааруул яг хоёрыг холбоотой байхгүй юу? Нэг нэгээр ингэж холбоо. За. Яг ингээд бүр ингээд яг тааруулж холбоотой шүү. За. Тэгээ ногоотын шууд идэнэ. За. 1 2 гэж бүр аймар их ингээд шууд чадахгүй нэ. За за за. За сайн хойлоод байгаа хийж. What the fuck? Би яг болно гэж яаж чинь чи аймар болж байгаа. За за яг эхнийх дээр энэ туршилт Ой ийм жоохон. За туршилт гэнэ. За туршилт биш шууд юм. За шууд. Nice good. 1 2 3 та нар гэхдээ ихэд юу лээ? Subscribe. Тийм. Follow, like. Хонхоо дараарай бас. 1 2 3. Аймар заваан байна. Амттай нөө. Тэгээд муухай амттай гэж байгаа. Мөж. За яхаа. Одоо гайгүй л байна. Нэг Хоёр халбагдана, хоёр халбагдана. Аха. Би бас хоёр халбагдана. Яа, энэ бүр аймар заваан байна. Кетчуп нь гоё зөө. Аха. Тэр нэ цаанаас нь заваан замжаад байна. Яг тийм таарахгүй хийц юм шиг. За юу заавал ингэж Ийм жоохон уу. Би яасан бол бараг бүгдэнгийг нь идчих. Чи кетчупэнд дуртай л юм аа. Би л чадахгүй. За. Чи бүр аймар заваан юм байна. Яаж яхад ингээ уруулны гадуур нь хорсоод ах. Харин тийм. Гоё мэдсэн чи бүр Миний гадна тал хүртэл хорсож л байна гэхдээ арай гайгүй бол. Ам бай гайгүй байх чинь бүр ингээл хорсоод ах юм бүр. За ёо тийм дөнгөсөө би бараг бөөлжчихсэн. Одоо энийг ичвэл яг гаргаад хаях ахаа. <laughs> Гаргаж хаях юм бол би шууд бичлэгээ зогсооно. Яагаад? Тийм болохоор болгүй. Би ч гэсэн бөөлжихгүй ингээ байлгаа л байна. Миний гэц жоохон хорсож байна дотор талдаа. Тэгвэл болио л доо. Үгүй хорсоогүй худлаа ярьсан. <laughs> За гэл. бичлэг. За тэгвэл би 3 халбагад чи 2 халбагад. За. Йоо би дүнсээ энийг өтгөнэ гэж харлаа штэ. <laughs> Ногоонох навч. За. Энэ чи арай гайгүй юм шиг юм. Дараа энэ ногооных нь за. За. Аймар сайн. Нүгэлээ дурсан сонсдог гэж. Энэ дүнс энийхээ арай гайгүй. Чи бүр намайг инээлгэх юм. Йоо уран сонсоод байна биз та. And I'm shake bunny this car till I Их шиглэн бид дундуур руу гаргаад байна. Наадах чи хасгаж аймар хэцүү байдаг۔ Я хасаад тэр биш үү? Хүмүүсүүдээ сайхан биш үү? Уцаад байгаа юм. Дунд турууг хүн болгон хайртай. Би өөлөгөө гаргаж. Вау, ямар гоё л гартай юм бэ. Гараа үнэлээд байна. За одоо манай нэг. За би Миний нүүр рүү нээх аймар хүчтэй чадвар заяа. Чи бас намайг битгий нээх аймар инээлгээрэй за. Угаасаа би нүүр хавцаач биш. Энэ эрүү ам энэ хамарны заваан харагдаад байх юм тий. Болж байна уу? Миний яг эрүү ам хоёр л орж байна. Аа хаяа нэг жоохон нүд жол орж байна. Чи оруулаад байна анда миний царай. Чи тэг битгий өөрөө доошлол байгаа чи. Яг гоё ингээд хамран дээр чинь харуулж байгаа чи. За идэш үгээ хусалж байна. Аа ёо, 8 минут байна. Чи юм уу? Идэж тэгээ гудрааш. Гэж өмнөх гэж байгаа. Жиж дуртай байна. Гоё л гэж зэгсэн. Бучикар үнэхүү. Улаан персэн юм. Би чинийх дээр тэгнэ шүү. Улаан перс. Яа. Яа тонгоод ёо ямар заваан юм бэ шиж явах чинь нэр. Би найзгаа юм бол гудамжнаас олдог. Олдог гэнэ. Юу лээ? Юу лээ? Юу лээ? Би найзгаа гудамжнаас биш энэ пандагаас олсон тэр панда. Оо пандага аач. Энэ панда энэ харж энэ халтар пандагаас олсон. Энэ аймар хөөрхөн юу байгаа? Халуун сав штэ чи халуун сав. Дотор нь юм байна. Юм байна уу? Наа чи угаасаа юм хүнд идэм юм аа. Үгүй. Өөрөө бариад. Эсвэл халуун бас байж магадгүй. Эсвэл ээж юм буцалгасан цайн байж магадгүй. Энэ гурав дахь нь штэ. Тийм үү ийм намайг араа хараагүй байхад идэж байгаа юм уу? Би ингээ энэ ч харуулсан. За Одоо энэ гурав дахь нь. За. Буцаа. Гоё энэ бүдгэн төсч. Дуусаа. Хоёулаа дууссан байж тээ. За 2-2 халбагадна дахиад. Чадахгүй энэ энэ шууд дуусгая юу? Үгүй. Шаалт юм дуусгаж чаддаг. Бид нар ч бас шүлтээн л ингээд дуусгадаг шүү дээ. Гомед юм үү. За чи ингэж бол ингэж идэх шүү. Яаж? Хуваалцдаг. За. А за. Тэгвэл арай гайгүй. Манай бүр дандаа одоо ямар нэгэн юм шүлтэй хоол байсан чи борцог дүрээ идвэл яг уу. Гоймон хүртлүү. Гэтэ манай гоймон идэв штэ. Шүлэн л одоо энэ хаяас очихоор. Йоо гэтэ энэ бас заваан л та. Ингэж бүр ингээд гоймон жоохон жолтойгоо авна штэ. За. Заавал ёо хэл оруулалтаа заавал авнаа гоймонг ёо. Хэл оруулалт юу ч гоё. Энэ бараг миний нүүрийг бүгдэлд нь оруулсан байгаа. Энэ яг худлаа яриад байна тий. За гээд жоохон ингээл нүд чинь ингээд тонгойх чи ороод байсан. Бүгд чинь ерөөсөө ороогүй. Үе болооч. Нөгөө гадаадаа хэсгүүдийг л оруулаа л да. Үу яа. За гэл. Намайг битгий дантаа гэж бодохоор би бас сургуулийнхаа мисс модель нь ай Улаанбаатар. Юу лээ? Чингэлтэй дүүрэн. Гэр хороолол. За ээж та бүксний нүх. 10-аас хэдэн оноо өгөх вэ? 10-аас хэдэн оноо өгөх юм? 10-аас 10-аас 1.10. Тэр чинь бараг оноо шүү дээ, тий. Тийм болохоор бараг нэг оноо ч юм уу. 10-аас 10. За хоёр өстэй чи гэхдээ гоймонг нь тавихгүй байна хөөе. Ийм сэрэгээрээ ингэж гоймонг нь авч байгаа дээр нь май гэж тавиад тэгээд. За. Манай найз бас шуналтай юу шүү мэддэг шүү. Наа чи арай жоохон бол. Солиор. Аха. Найзтай солиор гэдэг дуу байдаг дөө. Битгий солиор найз минь архиа ууя. Найз охиноо хай бөгсөө гудрий да. Йоо. Гадаа бичлэгээ зөндөө орсон бол хараатын бас орсон байгаа шүү. Баганаас нэг хүүхэд үзэхийг хориглоно. I'm sorry, би дүнтэй гаргаагүй шүү. Ээж чи үзээ чамайг ална даа. Oh my God. My ээж mommy, my mommy, my sister, my. Йоо. За ээж уусаа манай найз гудам надад үлдээ. За нэ ав аль аваач. За манай найз хараа. Чи харагдаад байна. А тийм үү. Одоо би чам шиг тэгэл галзуурахгүй. Чи л намайг инээлэхгүй бол би уг нь галзуурдаггүй. Чи гарахгүй энэ хар мангар минь зурагт мурагт харуулаад байгаа. Илүү над руу харуулах. Манай найз тэгэж алах юм уу? Ижаа харуулаа шүү дээ чи. Ижаа чи би харуулчих шүү дээ. Ач за идцээ. Анда манай найз гудрах чи. За ийм шүү заяа. What the fuck? Аймар жоохон галбар хийгээд байна. Аа гэж чи за гудар. Донтор биш шүү. I'm sorry please. Би дөнгөж ингэчээсэн шүү. Албаар тэгэж харахаа шүү. Юу лээ? Дог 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 дог. Ер нь энэ хэдийн алинд нь байгаа юм мэдэхгүй. Зүгээр ингээд гэл лайк subscribe тэгээд хонхоод дарчаарай. Subscribe гэж юу юм бэ? Лайк, follow тэгээд хонхоод дагаарай. Дагаарай, what the fuck? Энэ манай дөнгөж албаар гоё гудар за. Yeah. Дуусгүй шүү. Би гударахгүй шүү. Тэгвэл угс дуусгүй. Энэ дуусгүй тийм. За. За хамт дуусгах. Манай бичлэгийн хамтран ажиллагч Витабит ингээд гоё зүйл маань хамтарч ажиллаж байгаа. Энэ дотор зөндөө байна, бүр дүүрэнгээр нас. Юу байна да. За ууцгаая гэдлээ. Одоо ямар амтай авсан? Чамиг дээрээ. Арилаад уу. Арилаад байхдаа явахдаа аяглаад уу. Ээ дуусч байгааг нь харж байна уу? Ваа. Харагдаж байна та нар? Оо бүр дүүрч шít. Тэр За ингэ бараг За илүү ууцгаая. Бэж анда бэж. Ээ бас энийг наа. Дахиад дахиад дахиад. Андаа зүгээр үү. За дахиад. За. За хоёулаа хамт бичлэгээ зогсоосой. Баяртай. Йоо ёо oh my God. Яг тапын. Толоо хонх. Bye.